Нэгдсэн үндэсний байгууллага 1945 онд Дэлхийн 2 дугаар дайны дараа Дэлхийн эдэд инх тайван аюулгүй байдлыг тогтоож бүх улс орны хөгжлийг дэмжих зорилгоор байгуулагдаж байсан. Тэгвэл энэ жил Нэгдсэн үндэсний байгууллагын 75 жилийн тохиож байна. Манай улс 1961 оны 10 дугаар сарын 27-нд Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орон болж элсэж байсан. Ингэснээр Монгол улс бие даасан тусгаар тогтносон улс юма гэдгийг дэлхийн нийтэд тунхаглаж байлаа. Нэгдсэн үндэсний байгууллага Монгол улсын нийгэм эдийн засаг доктортой өвчлийн хүрээнд хамтран ажиллаж байгааг Монгол улсын ерөнхий сайд онцолж байсан юм а. Өнгөрсөн 59 жилийн хугацаанд манай улс 294 олон талт гэрээ конвенцэд нэгдэж 80 орчим олон улсын болон бүс нутгийн засгийн газрын хоорондын байгууллагад элсэн төдийгүй нэгдсэн үндэсний байгууллагын байгууллагад элсэх үедээ 18 байсан телефон тарилцаатай улсын тоо өдгөө 192-т хүрсэн байна. Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүнчлэн Монгол улсын олон улсын тавцан дахь нэр хүнд байр сууриа баттан бэхжүүлэх, гадаад бодлого өргөжүүлэх нэгдсэн үндэсний байгууллагын бусад гишүүн улсуудтай өргөн хүрээнд хамтран ажиллах боломж болцоог нээж өгснэйг өнөөдрийн энэ сайхан баярын өдөр бэлхэд таатай байна. Дэлхийн ертөнцийн хувьд урд өмнө тохиолж байгаагүй цар тахлын аюул эрсдэлтэй тулгарч байна. Ийм нөхцөлд нэгдсэн үндэсний байгууллага цар тахлыг даван туулахад төлхөө анхаарч ажиллаж байна. Монгол улсын хувьд дотооддоо халдвар алдаагүй цөөн тооны орны нэгэн тооцогдож байгаа. Энэ байдлаа хадгалахад нь нэгдсэн үндэсний байгууллага анхаарч байна. Дараа жил манай улс нэгдсэн үндэсний байгууллагад элсний 60 жил яваа болно. Энэ хүрээнд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын харилцаа хамтын ажиллагааны олон амжилтыг дүгнэх, хэтийн төлөвийг тодорхойлох, олон нийтэд сурчлахад чиглэсэн ажлыг зохион байгуулахаар төлөвлөжээ. Монгол улс бол нэгдсэн үндэсний байгууллагын хүрээнд 80 орчим тогтоо шийдвэрийг санаачилж батлуулсан байдаг. Монгол улс өөрийнхөө нутаг дэвсгэрийг бол цөмийн зэвсгээс ангиж статустай болгож зарсан байгаа. Энэ бол цөмийн зэвсэггүй статустай болсон цөөхөн орны нэг. Бас энэ бол манай дипломатуудын олончлалын хөтөлбөрийн үр дүн байгаа. За, нийгмийн хөгжил төвшөлтийн гүйцэтгэх үүрэг, эмэгтэйчүүдийн аж ахуйг сайжруулах, бичиг үсгийн боловсрал зэрэг асуудлаар Монгол улсаас нэгдсэн үндэсний байгууллагын хүрээнд бас маллалан үйл ажиллагаа хэрэгжүүлдэг байна. Дэлхийн инх тайван аюулгүй байдлын төлөө манай улсын олон зэрэг инхийг сахиулах ажиллагаанд оролцож байна. Энэ нь нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд хийж байгаа томоохон үйл явдлаа гэдгийг нэгдсэн үндэсний байгууллагын суурин төлөөлөгч хэлж байсан юм. Сар тахлын үед хэвлэмэд